хүчит болон өндөр ур чадвартай инженер техникийн ажилтнуудыг бэлтгэхэд төлхөө анхаарах бодлого чиглэлийг засгийн газар баримтлаж байна. Энэ талаар ерөнхий сайд төлөсхийг орон нутгад ажиллах үе яригдлаа. Одоо Төв аймгийн Эрдэнэ сумаас хийсэн сурвалжлагыг та бүхэнд өргөе. Төв аймгийн Эрдэнэ сумандх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн хувьд сүүлийн жилүүдэд сургалт үйлдвэрлэлийг хослуулахад анхаарч байгааг удирдлагын тайлбарлаж байна. Тухайн бодлогын хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагын хүнс дэж хүн байгууллагын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих Монгол дахь төслийн багтаа 2017 оноос эхлэн хамтран ажиллаж байгаа юм. Биднээс ямар ч байсан захиа гадны одоо бусад байгууллагуудын захиалгад зүйлүүдийг хийж эхэлж байна. За дээрэс нь мөн одоо сумынхаа ерөнхий улсралтын бүрэн дүнд сургуулийн үдийн цай хөтөлбөрийг бол яг одоо аваад ингээд хэрэгжүүлээд явж байна. Бид нэр сүв босруулах цех төв тэгээд мах босруулах ангиудын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж байна. Энд чинь бол нийт 44.7 сая төгрөгийн хөрөнгө оруулалттай орчин үеийн мах үйлдвэрлэх мах босруулах үйлдвэрлэлийн одоо бүх тоног төхөмжөөр хангагдсан байна. Эрдэнэ сумандх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв төр болон урт хугацааны сургалтанд оюутнуудыг хамруулж байна. Дугаалбал хүнд машин механизмын операторч, ойдлчин, гагнуурчин, малчин зэрэг нийт 11 мэрэгжлийг суралцах ёстой болгож байгаа юм. 20 гормон цогтлцох. Ямар ямар номнууд? Малын эрүүл мэнд тэгээд малын бордоо тэгээд яаж эрүүл их мал оруулах вэ гэдэг юм. Засгийн газрын хувьд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг дэмжих нь ажилгүйдлийг бууруулах нэг гол бодлого гэсэн байр сууринаас хандж байна. Одоогоор оюутнуудын тэтгэлгийн хэмжээг нэмэгдүүлсэн, сар бүр 200 мянган төгрөгийн тэтгэлгийг олохоор болсон, бас мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн багш нарыг дэмжиж чиглэсэн урамшууллын тогтолцоог бий болгосон гэсэн тайлбарыг салбарын сайд нь өгч байна. Мэргэжлийн сургалтын байгууллагад ажиллаж байгаа багшныхны нийгмийн хамгаалалт сайжруулахын тулд багш нарт энэ оноос эхлээд сар тутам өдөр тутам 15% урамшуул одоо олгох систем бий болголоо. Нөгөө талаас багшны бас сургалтын танхимын хичээлийн цагийг бас бууруулж, дадлагын цагийг одоо нэмэгдүүлэх гэдэг үүднээс бас багц цагийнх нь үнгээг бас бууруулах ийм одоо арга хэмжээ авч. Мэргэжлийн ажилчид болон өндөр ур чадвартай инженер техникийн ажилтнууд бол улс орны хөгжлийн түүч, хөдөлмөгч гол хүч байх ёстой гэсэн байр сууринаас ерөнхий сайд хүрэлцэх хандж байна. За цаашид мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн томоохон цогцлбор төвийг байгуулахад анхаарах ёстой гэдгийг ч засгийн газрын тэргүй хэлж байна. Төсөв хэмжээний ч юм уу ийм том хэмжээний мэсүүд байгуулал одоо хэдийн хэмжээний санхүүжилт өгтөө үед ийм том хэмжээний сургалт байгуулал жилдээ 2000 3000 4000 гаруй сургалт төсвийн хөрөнгө оруулалтаар эсвэл нэр байсан ялангуяа сургалтын тоон төлөвөнд шинжилсэн юм уусан байхгүй. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны мэдээллээс үзвэл одоогоор мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн чиглэлээр хувийн болон төрийн эзэмшлийн 38 сургууль ажиллаж байна. Тухайн сургуулиудад нийт 35,000 оюутан суралцж байгаа юм. Эрдэс байдлын салбараас төсөв төлөвлөрүүлсэн орлого 2.9 их найдварт хүрчээ. Энэ бол өнгөрсөн дайрцуулахад 25% өссөн үзүүлэлт юм. Энэ нь зөвхөн ашиг тогтмол газрын тосны салбараас 335 тэрэм төгрөгийн ашиг олох бүрэн боломжтой гэж салбарын мэрэгчлүүд үзэж байна.